нэг-нэгээрээ хөрш орныхоо компаниудын аман дунж бие биенээсээ өрсөж буулгаж ийм арчаагүй байдалтай байдаг энэ 20 гаруй жилийн түүхийг бас таслан зогсоох цаг болсон. Нэгдүгээр асуух зүйл бол энэ биржээр ингээд арилжхад хувийн хвшлийн компаниуд бөөнөөрөө нэгдсэн зохион байгуулалтанд орж ярьж байгаа учраас илүү давуу байдал олгоно гэдэг тэзүү судалгаа гарсан уу? Нэгдүгээр асуулт. Бирж байгуулахад 35.5 тэрбум төгрөгийн зардал шаардлагатай гэсэн байна. Энэ зардлыг хаанаас гарах вэ? Төлгөө, бизнес төлгөө нь гарсан уу? Энэ 35.5 тэрбум төгрөгийн. Хоёрдугаар асуулт. Өмнө оюу толгой компани Зэсийн Баяжмалаа олон улсын зах зээлийн үнээр борлуулж чадж байгаа юу? Яг одоо энэ бирж ашиглалтанд орох юм бол эндээс л одоо ийм л үр дүн гарна гэж би хүлээж байгаа. Оюу толгой үйлдвэр Зэсийн Баяжмалаа Монгол хятадын яг хил хүрэх ёстой байтал өнөөдөр цаашаа явж бүр цэвэршүүлэх үйлдвэр хүргэж нэмэлт зардал гаргаж байгаа. Энэ дээр яг одоо Монгол хэдэн төгрөний алдагдал хүлээж байгаа вэ? Миний 3 дугаар асуулт. 4 дугаар асуулт. Монголын лабораториуд оюу толгой дээр үйлдвэр дээр яг ажиллаж байна уу? Ажиллаж байгаа бол тэд бидний дүн шинжилгээг одоо энэ хүлэн зөвшөөрч байгаа юу? Өөрөө өөрийнхөө гаргасан лабораторийг өөрөө зөвшөөрөөд өөрөө өөрийгөө баясгаад яваад байгаа гэж би ойлгож байна. Энэ биржийн хувьд гарснаараа оюу толгой энэ лоб руу зогсох уу? Миний дараагийн асуулт. Эхний болон энэ дараачийн ээлжинд биржээр арилжих бодтой нөхцөл байдал яг хэр бий болсон бэ? Энэ хуудас 19 дээр энэ тайлангийн зөвлөмжөнд дурсан зүйлээс би асууж байгаа шүү. Олон улсын Incoterms гээд барааг худалдан худалдаа авах олон улсын нөхцөл байгаа. Гогч гэсэндээ замын үе төргээл хүртэл зарж байгаа шүү дээ. Гашуун сухад хүргэх л ёстой гэж би ойлгож байгаа. Бирж энэ дээр оюу толгойд ийм эргэцүү нөхцөл бий болсон уу гэдэг төрөний асуултаа би давтаад асуучих. Дараагийн асуулт. Манайд одоо хөдөөж хүм бирж гэж байгуулсан. Бас л бид ингээ гоё юм бодоол байгуулсан байж таараа. Яагаад амфорч вэ? Энэ дээр дүгнэлт хийсэн үү? Өнөөдөр энэ уулуурхан бирж Хөдөө аж ахуйн биржээс ямар сургамж авсан бэ? Бирж заавал төрийн өмчөд байх ёстой юу гэдэг асуултыг за би энийг бол эсэргүүцэж байгаа биш шүү. Судалгааны тайланд одоо биржийг яг төрийн өмчийн компани байх тухай ерөөсөө дурдаагүй лээ. Заавал төрийн өмчийн компани байх ямар одоо үндслүүд байгаа вэ гэдгээ надад тайлбарлана уу? Би одоо энэ орж ирсэн асуудлын 5-1-ийн хууц 3-т байгаа энэ судалгааны дүгнэлтээс би асуултаа асууж байна. За ингээд эцэст нь бол үжил баримтлалын хувьд дэмжиж байна. Ягаад гэвэл уул уурхаан энэ төрийн өмчийн компани болон энэ бусад баялгуудаас улс төрчид хагартлаа эдэж ууж 30 жил Монголыг зовоолоо шүү дээ. Нэгдсэн зохион байгуулалтанд оруулж биржээр дамжуулж энэ нэг асуудал зэгцлүү гэсэн гордлог бидэнд байгаа. Монголын ард түмэн ч гэсэн байгаа болов. Дээр нэмээд Заавал би одоо хөрш орнуудаа хилээч яах вэ? Бусад өөр орнд ч гэсэндээ очиод бирж дээр байна уу? Хаанч байна уу? Очиод зархлаарэ нэг нэгнээсээ өрсөж ам уралд болон буулгаж зардаг. А савлглаа хэлийн гадна талд ярддаг. Энэ байдлыг зогсноо гэдэг ийм дүгнэлт хийж байна. Тэгээ энийг бол үжил баримтлалын хувьд дэмжиж байгаа. Миний 5 асуултанд би хариулт авъя. За яндас сайт хариулъя 93. За Ганбатар гişийн асуултанд хариулъя. Ганбатар гişийн асуулт нэлээд олон талын асуулт байгаа учраас манай ажлын хэсэг хамтдаа хариулнаа. Би хамгийн эхлээд энэ төрийн өмчийн компани заавал байх шаардлагатай юу гэдэг асуултанд хариулъя. Тэгээд манай ажлын хэсгийн одоо 92 номер дээр сууж байгаа манай галсан дурж доктор экспортлогчтой холбооны тэргүүн асуултанд бас нэмж хариулнаа. За төрийн өмчийн компани байх ёстой юу гэдэг асуудал бас байж байгаа юм. Эхний ээлжинд бол манай бирж бол энэ стратегийн холбогдлолтой ашигт малтлын ордууд дээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ төрийн өмчийн компаниудын үйлдвэрсэн бүтээгдэхүүнүүдийг одоо борлуулна гэж бид төлөвлөж байгаа. Тийм учраас ингэж төрийн өмчийн компани борлуулах гэж байгаа. За хөгжиж байгаа ихэнх орнуудад за манай бас хил залгаа олсууд за одоо яг бүс нутгийн орнууд бол биржийн өмчлөлийн хэлбэр нь бол ер нь дандаа ихэнхтэй бол төрийн өмчт байж байгаа. За хятадын биржүүд бол ерөөсөө ихэнх нь төрийн өмчийн компаниуд байгаад байгаа. За яг манай зорилттой зах зээл гэж ярих юм бол бид нас бол манай уулуурхаан бүтээгдэхүүн бол үндсэндээ бол алтнаас бусд нь за жоншны нэг маш бага хувь
Орсруу, Украин руу гардаг. Одоо энэ баг Украин руу гарха болж байгаа, Орсруу гардаг. Тэг ерөөсөө л манай уулархан бүтээгдэхүүн тэр аяараа бүгд нэмт хятад хатуусын зах зээл руу гардаг. Тэгэхээр хятадын бол биржүүд манай худалдаа авахч томоохон компаниуд бол бүгдээрээ төрийн зохицуулалттай байгаад байгаа. Үндсэндээ бол төрийн өмчийн хэлбэртэй төрийн зохицуулалттай байгаад байгаа. Тэг ийм тохиолдолд бас одоо яг хувийн хвшлийн одоо оролцоо энэ биржийн энд ихний үедээ бол байх нь зөвөөгүй гэдэг асуулт гарч иж байгаа. За бас нэг асуудал бол уулархан яг бүтээгдэхүүний энэ бэлтгэлийн нийлүүлэлтийн сүлжээ, дэд бүтцийг хөгжүүлэх одоо гэд олон энэ одоо хэлийн бүсэд барилга одоо бүтээн байгуулалтын ажил хийх гэдэг олон асуудал дээр боловсронгуй болохт бол төрийн оролцоо зохицуулалт хөрөнгө оруулалт бас орж ирээд байгаа. За нөгөө талаас нь олон улсын практикаас харахаар бол Лондонгийн металлын биржийг өнөөдөр хятадууд эзэмшиж байгаа шүү дээ. Бид нар Лондонгийн металлын биржиг яриад байдаг энийг маань ерөөсөө хятадууд эзэмшиж байгаа. За шинээр бий болсон сүүлийн үед бий болсон Беларусийн болон Казахстанны Беларусийн биржийн 25% гэдэгэд бас хятадууд эзэмшиж байна. Казахстанны биржийн бас тодорхой хувийг Оросын бирж бас хятадууд эзэмшээд байгаа юм. Тэгээ энэ байдлаас харахаар одоо ер нь жижиг зах зээлтэй уулархаагаас хит хамааралтай одоо яг манай улсын хувьд бол бид нар одоо ялангуяа экспортын одоо 93-4% бол одоо цэвэр одоо манай уулархаан бүтээгдэхүүн тэр дотор ихэнх нь бол одоо дийлэнхийн төрийн өмчийн компанид бүгэ гаргаж байгаа энд өгцөл байдалд бол биднес биржийнхээ үйл ажиллагааг тогтворч хүртэл гэж байгаа шүү. Гамбатар гүшүүнэ. Тогтворч хүртэл бол биднес энийг бол ерөөсөө өмчлөлийн хэлбэр нь төрийн өмчт байх нь зүйтэй юм а гэж биднес ажлын хэсгээр бас шийдсэн байж байгаа. Яагаад вэ гэхээр бол эхэндээ бол бид нэр хатуу төрийн зохицуулалттай энэ урдлын зах зээл дээр биднес харьцах нэ. Энэ дээр төрийн бодлого зангидж явах хэвээр төрийн одоо бас стратеги ёстой нэг хүсэх юм бол нөгөө хар хайрцагны бодлого гэдэг шиг зүйлч байх хэвээр. За дээрэс нь биднес төрийн хэмжээ компаниудаа голно гэж оруулж байгаа учраас. За нөгөө асуудлууд дээр манай одоо гасан дорж доктор нэмээд хариулъя. За. 92 номер дээр улсын хурлын дарга ажлын хэсгээс хариулах боловч. За 92 Оюу толгойн үйлдвэр одоо 9 жил ажиллаж байна. Энэ үйлдвэрийн үйлдвэрлэл эдийн засаг маркетингийн бодлогыг одоо хөрөнгө оруулагч хариуцж байгаа. Энэ оюу толгойн одоо экспортын гэрээ одоо засгийн межмлийг борлуулах гэрээ бол их хаалттай байна. Ямар үнээр борлуулж байгаа, ямар нөхцөлөөр борлуулж байгаа, ямар тээврийн зардал төлж байгаа. Ганбатар гишүүний төрөний асуусан асуултан дээр бол Оюу толгой уурхай одоо уурхайгаас гашуун сухад хүртэл тээврийн зардалд 1 тонд нь $17 төлж байгаа. Мөн одоо энэ Баяжмлаа гашуун сухатаас ганц мод одоо хятадын хэл дээр байгаа агуулх хүртэл $18 нэм төлж байгаа. Энэ одоо тэгэхээр одоо олон улсын одоо худалдааны танхим дэлхийн худалдааны байгууллагаас олдсон Инко Темзэр болвол хятадын нутаг дээр гарч байгаа тээврийн зардлыг худалдан авахч өөрөө хариуцах хэрэгтэй. Энэ нэмэлт зардал дээр хэрвээ $17.8-аар тооцох дээр жилдээ нэг $17 сая тээврийн зардал нэмэлт зардал өргүү зардал гараад байна. За нөгөөтэйгөр энэ экспортын гэрээг одоо судалгаанаас авахад нэмээд одоо ганц модоос хайлуулах цэвэршүүлэх үйлдвэр хүртэх зардлын 50% оюу толгой тааж байгаа. Энэ дээр тоонд утамд нь $40 төлж байгаа. Ингээд жилдээ нэг $30 сая өргүү зардал гаргаад одоо энэ борлуулалтын орлогыг одоо бууруулад байгаа юм тал байгаа. Лабораторийн хувьд бол одоо оюу толгой дээр манай геологийн төв лаборатори, гайлын лаборатори ажиллаж байгаа. Харамсалтай нь олон улсын итгэмжил аваагүй гэдэг нэрэтлэр одоо оюу толгой компани ашиг сонирхлын зөрчилтөд Австралийн лаборатори, Английн лабораториор шинжилгээ хийлгээд төлбөр тооцоо хийхэд Монголын лабораторийн шинжилгээний дүнг авахгүй Австрали Английн лабораторийн шинжилгээний дүнгээр одоо эцсийн төлбөр тооцоо хийж байгаа. Ийм явдал болоод байгаа юм. За нөгөө төгөр ийм учраас одоо энэ оюу толгойн засгийн байжмлыг Монголын тал 34% эзэмшиж байгаа хувьд одоо цааштай биржээр арилжаалах уул урхай юм санал оруулж байгаа юм байна лээ. Ашигт малбалын хувьд
Энэ асуудлыг ярил одоо өгөөж нь болов экспортын орлого ихээг нэмэгдэх юм бололцоо таа гэж би үзэж байгаа. За тодруулыг гамбат гэж шүү. Сайн уу гамбат гэж. Яа. Одоо ер нь баг анхудаа л төрийн хүний хүнсгэл хариулт авлаа да. Нэрнгэсээ бид оюутлахад дээр бол дээрлэхүүлж бүхэл бүтэн Монгол улсын лаборатори байхад л хажуугаар нь Австрали өөрийнхөө лабораториор өөрөө өөрийгөө баясгаал ашиг сандруулын зөрчилтөө явьж байгаа. Дээр нь Хятадын нутаг дээр явьж байгаа тэр бараа бүтээгдэхүүн дээр бид Монголын авах ёстой мөнгнөөс л төлж байгаа шүү дээ. Тэгээд энэ асуудлууд энэ биржи хуулийн дээр бас зэгслэгдэх юм байна гэж би нэгдүгээр ойлголоо. Хоёрдугаар та олон улсын бүс нутгийн худалдааны гэрээнүүдийн давуу байдлыг ашиглахад энэ одоо бирж их хэрэг болно гэж би үзэж байна. Гуравдугаар ер нь эцээц том том commodity энэ үнийг тогтооход засгийн газар хоорондоо хэлцээрүүдээр л явдаг. Тэгэхгүй нэг эзэнгүй мал шиг ганц ганцаараа очиж дур дураараа хөрш орны нутгуудаар очиж ганцаардаж үнэ буулгадаг энэ тэнэг байдал зогсно гэж би найдаж байгаа. Тэгээ энэ хууль Это укольчик.